Монгол ардын үлгэр өвгөн бар хоёр. Эрт урдийн цагт хөхөө донгож богшрох жиргсэн их хөвчийн захад дов толгодын дунд өвгөн эмгэн хоёр таргийн таван яма сайлийн ганц үнэ чөдрийн хоёр морьтой аж төрөн амьдран суудаг байжээ. Нэгэн өдөр өвгөн ой хөвчүүлэнда ан гөрөө хийж явлаа. Гэтэл ой цорхоогоос хүчигтэй хүрэн ирээн бар гарч ирээд өвгөн рүү ойртон өвгөн гой би одоо таны гидэн гэж хэлэхэд өвгөн маш ихээр айж байсан боловч зоригтой дур гарган за баргай минь би ан гөрөө хийж яваа билээ танийгч гэсэн эдмээр л байна гэж гэн бар за тэгвэл хоёулаа хүчээ үзье хэн хүчтэй нөгөөгөө идэ гэж хэлэхэд өвгөн за бололгүй яах вэ бар минь хоёулаа маргааш урахын улаан нарнаар яг энэ газартаа уулзаад чулуунаас шүүс гартлаатахыг гэхэд бар зөвшөөрөн маргааш өглөө уулзахаар хоёр тишээ салан утлоо. Өвгөн гэртээ ирж эмгэндээ болсон явдлыг нэг нэгэнгүй ярьж гин. Эмгэн өвгөн минь тэгвэл маргааш хайрах чулуун дотор өндөг хийгээд атгаж орих гэж хэлжээ. Маргааш нь өвгөн бар хоёр нөгөө тэмдэгт газраа уулзаад өвгөн хайрах чулуутай өндгийг шүүсийг нь гойчтал атгаж гинэ. Бар хичнээн чулууг үүртэл атгасан боловч шүүс юур гарсангүй. Ингээд бар өвгөнтэй ахиж хүчээ үзэхээр болж өвгөн гой маргааш өглөө урахын улаан нарнаар уулын модыг хуг цохи гэж хэлжээ. Өвгөн гэртээ хараад эмгэндээ хэлтэл арай хоёулаа очиод хідэн мод хөрөөдөө тавьчихъя. Маргааш өглөө очиод хөрөөцөн модоо түлхээд унгаж орих гэж эмгэн хэлжээ. Тэгээд маргааш өглөө ахин хүчээ үзэх болж уулын модыг унгаж гарчээ. Өвгний түлхсэн мод тэв тэгшгэн харин барын алгацсан мод салбархай талбархай байж гэн. Бар өвгнийг итгээс айж гэртгээ урилаа. Өвгөнч яах чаргүй болж барын точлоо. Бар хоол цай хийж оройн унтахаар болж өвгөн маш ихээр айж гинэ. Тэгтэл бар сэлмээ билүүдэж байгаад гараад явлаа гэн. Өвгөн тэр хооронд нь барын гэрт байсан уурыг авч толгойдоо өглөж хэвтлээ. Бар гаднаас орж ирээд өвгний толгойг цавчтал сүхэн хугарсан тул бар үхтлээ айж сэмхэн орондоо очиж хэвтв. Барыг унтсан хойно өвгөн босоод нөгөө уураа авч байсан гад байран дээр нь тавьжээ. Өвгөн босоод хэлсэн нь миний толгой дээр өчигдөр нэг юм тас хийсэн яасан юм бол гэд толгоогоо майжв. Бар би өчигдөр таныг идэх гэсэн чинь чадсангүй чи их чадалтай хүн юм а гэжээ. Ингээд бар цайгаа чанах гэд өвгнийг усна явууллаа. Өвгөн боцсон нь усгүй хувинг арай гэж дааж байгаа юм чинь устай хувинг бол бүрч даахгүй нь ойлгомжтой боллоо шүү. Яадаг юм бэлээ гэд хэсэг бодож суулаа. Тэгээд боцоор нэгэн арга олж хутгийг нь тойруулан ухаж эхлэв. Гэтэл бар үүнийг харж таа чин яаж байна гэж маш ихээр уурлав. Өвгөн нэг мөсөн ухаад авчихъя. Зөөж явах гэж олон дахин ажил болно. Танд ч амар шүү дээ гэж бард хэллээ. Бар сандарч худыг ухвал би хатаж өхнө гэд устай хувин авч явлаа. Бар айсанда бэлэг айлчанда бэлэг өгөх гэд нэгэн том алт тэмэрч ирээд өвгний өмнө тавилаа. Өвгөн алтыг даахгүй учир бард ингэж хэллээ.
Урсан зочноо өөрийн биеэр гертэн аваачдаг ёстой юм да гэхэд баруун үгнийг дагуулан алтыг нь өрн гертэн очлоо. Ингээд өвгөн эмгэн хоёр барыг зочилж дайлж хоол хийх юм болов. Эмгэн өвгнөөс өвгөн зочиндоо ямар хоол хийх вэ гэж асууж гэн. Өвгөн түрүүчийн барын төвөнх сүүлчийн барын хошног чанаж өгье дөө гэж хэллээ. Бар ухаангүй айж ухсгийн гэрээс нь гарч цухтаалаа. Ид чин намайг алж итэх нь байна гэж бодоод улам хурдлав. Тэгтэл урдаас нь өлөн хөх чон шогшиж явна гинэ. Чон асуу. Баргүй та юундаа ингэж сандарч явна вэ гэхэд бар. Тэртээ хөвчийн захад дов толгод энэ дун айхтар эмгэн өвгөн хоёр байна. Намайг алж идэх шахлаа. Тэгээд би зүхтэж явна гэж хэллээ. Өөхөө би өдр болгон тэдний малнаас иддэг юм. Айх юр хэрэггүй. Хэрв та айгаад байгаа бол хоёулаа толгоогоо нийлүүлээд очий гэхэд бар зөвшөөрлөө. Өвгөн гадаа гараад асыг харж байтал бар чон хоёр толгоогоо холбон ирж явна гин. Өвгөн чанга дуугаар "Оо, өлөн хөх чон чи надад нэг барын өртөө байсан. Ашгүй тэрийг авчирв үү?" гэж асуухад бар айсанда "Ааха, чи бас намайг залилж өвгөн амгийн хоёрт идүүлнэ гинэ" гэд эргэж хараа. Хүн хүмгүй зогтов гинэ. Нилээн зогтсны дараа эргэн хартал чонын араа шууд нь арзаагаад боож өгсөн байв гинэ. Ийхүү өвгөн амгийн хоёр дайснаа дараад амар сайхандаа жаргаж гинэ.